Сайн мэцгэн уу тах гэмээ. За өнөөдөр нэг 7 хоног 2 7 хоногийн юм уу лөө. Та нарт би инстаграмаар ингээ асуудал асуусан байхгүй юу? Тэгээд янз бүрийн асуудал асуугаарэ гээл. Маш олон асуудал ирсэн. За тэгээд өнөөдөр тэрэн дээр хариуг нь хийлээ. Чаддгаараа маш олон асуудалнууд ирсэн болохоор би бүгдийг нь хийх юм бол бүр нэг сар болох бах та. За. Шот ихлэе. Эхний асуудал. We Rose FG ну юм хүнээс ирсэн асуудал байна. За. Япон хэл сурах хэцүү зүйл нь ханс байдаг гэж өмнө нь үнэн. Тийм үнэн. Би ханс дүнхээр дурггүй заяа. Ханс болохоор бүр маш олон ханстай байдаг аахгүй Япон бол. Тэгээд энэ тавыг сурахын төлөө юу вэ бүр 150 карантин ханзыг сурах ёстой байл. Бич парк 300 жилөө 400 ханз л мэдэх бах та. Тэгээ Японд бол айгүй тийм ханзны асуудал их байд юм байна. Тэгээ гадаад хүмүүс сорно гэвэл бүр хэцүү. Ханз бол бүр юу вэ? Би бол ханз дургүй. Тий. Ханзнаасаа холдоод 21 жил амьдэрч үцлээ. Дараагийнх. Ойк гэж унштай юм. Ойк 0613. Энэ хүнээс ирсэн асуудал байна. Өрмийн үг хэлээч. Өрмийн үг гэж юу юм бэ? Мэдгүй байх. Уучлаарай. Тэгээ дараагийн асуудал. Дүкү 26. Энэ хүнээс ирсэн байна. Тоттотой холбоотой байна уу? Юу гэж бодож байна? Холбоот байна. Дараагийнх. Бэцэг чаг нуга? Юу лээ? Бэцэг чаг цалмаа. Энэ хүнээс ирсэн байна. Монголын хэл нэвэл нэхэр ирэхүү гинэ. Да Монголд байв. Одоохондоо мэдгүй байна. Гэхдээ цааш та ер нь бол очих боталтай байна. Монголд угаасаа хийх юм аягүй их байдаг. Тийм. Япмар газар бас их байна тий. Тэгээ нэг зодтой бас уулзмаар л байна. Яванда явах хаа. Зя дараагийнх. Патука риюк. Гэнэ үү? Энэ хүнээс ирсэн байна. What is your dream that day? Ирээдүй. Мөрөдл юу юм бэ гэдэг юм байхгүй юу? Миний мөрөдл ирээдүй. За маш олон байга л да. За нэг нь болохоор би болохоор айгүй тийм нэг хүмүүст хийлээгөө. Гэхдээ би өөрөө тийм бизнес хийж сурмаар байна. Тэгээд янз бүрийн ингээд өөрөө компани гээд барамаар газардаг болох тийм бодолтой байгаахгүй юу? Тийм. Одоохондоо хүмүүст хийлээгөө л тээ. Тэгээд санаа болохоор айгүй их байдаг. Гэхдээ одоохондоо ингээд юу яаж хийх юм тэрийг мэдгүй болохоор ингээд жоохон судалж байгаа их бодолтой байна. Тэгээд бүр ирээдүй яг юу хийх вэ гэвэл Монголд ер нь бол Монголтой холбоотой юу хийх вэ гэвэл нөгөө хамгийн миний төсөлж байгаа юм болохоор асрамж хэрэгтэй хөөхтүүд тэгээд гэр мэр байхгүй хүмүүст ингээд тийм хүмүүс амьдэрдэг заяа. Бүр чөлөөтэй ирдэг тийм газар нэмэр байна. Тэгээд тоолнууд өгөөд те ямар нэгэн компанитай холбогдож байгаа хамтраад тэгээд хүмүүсийг айгуу туслахыг хүсдэг. Тийм. Ирээд бол миний хамгийн том зорилго нь болохоор тийм байдаг. За дараагийнх. TBJ-ний гэнэ. TBJ-ний. Айгуу хөөрхөн. Айгуу хөөрхөн зурагтай байна. Найз охинтой олцсон уу гэнэ. Би юу болоогүй шүү дээ. Нэг зөвхөн байхгүй. Бад дэлгэр дэлгэр срэн гинэ. Хай хай гинэ. Хай хай. Зэтэр хамар сайхан бад тогтох гинэ. Хирошимагийн хаан амьдэрдэг вэ? Би Хирошимагийн юу юм амьдэрдэг. Хирошима чинь айгу хот ахгүй. Гэхдээ миний амьдэрч байгаа хөхгүй юм чинь жоохон хөдөө. Хөдөө дөрөх юм болоо. Нэх тим ингэ амар өндөр бэрлэг мэрлэг бол нэх байхгүй. Гэхдээ айгу тайван газар шүү. Тэ.
Монгол Монголын төв аймаг шиг яг тэр шиг. Төв аймаг ч нэрэв шүү. Мэдгүй. Зэрэг дарах. Эрдэнэсрийн инх зург нь. Сурах юм. Чөлөөт цагаар юу хийдэг вэ? Чөлөөт цагаараа юу? Чөлөөт цагаараа би ер нь бол бичлэг аваад бичлэг янзлаад байдаг. Тийм. Айгу бол тэрэн дээр их а бас кино үзтээ шүү дээ би. Тийм. Кино үзэх айгу дуртай би. Spy Mike-ийн кино үзэх айгу дуртай би. Нэг цаанаасаа тийм. Тийм. Гоё. Тийм Spy Mike-ийн кино үзэх дуртай шүү дээ. Та нар ямар кино үзэх дуртай вэ? За би ер нь бол чөлөөт цагаараа бичлэгээ янзлдаг. Уруу бичлэг авдаг. Тэгээд кино их үздэг. Цаг гар бол бичлэг янзлдаг баха. Тийм. За дараагийнх. Золбоо ууц гинэ. 526. Сэн нөг нэ. Сэн нөг. Энэ хүүхдийн зураг байна шүү дээ. Хөөх. Энжика энжи гинэ. Японд борооны ойрал гэж уншдаг юм даа. Үли рал хэдис хідэн сарт болдог юм бол Японд бол 6 сараас эхлээд 7 сар орж байгаа тэгээд гайг болох ха бүр амар маш олон буруу утсан шүү дээ. Тэгээд бүр ингээд зам амны ингээд тэр чигтээ ус олоо тийм болохоор юу яадаг байхгүй юу? Одоо Япон сорх бодолтой байгаа хүмүүс шүү дээ. Ингээд голын хаан хажуугаар явдаг нөгөө гэрмэр байдаг байхгүй юу? Тэр чинь яг хямдхан зардаг. Тийм болохоор маш анхаарад авах ёстой. Тэгээ тийм хямдхан газар авах юм бол тэгээд энэ 6 сараас 7 сарын ингээд яг дондор ингээд маш олон бор ордог байхгүй юу? Бүр юу ингээд юу лээ. Тийм бүр маш олон өтөрчинг ордог байхгүй юу? Тэгээд маш хүчтэй. Тэгээд бүр зам мөр тэр чигтээ юу болно? Устай болоод ингээд гэрмэрийн дотор ингээд орж ирдэг байхгүй юу? Тийм. Сүүлийн үед Японд бол дандаа тэгдэг болсон байлаа. Тэгээд яг ингээд Японд гэр авах юм бол голынхан хажуугаар хямдхан байш оллоо гэд бити баярлаарэ. Тэр чинь ямар нэг утгатай болох вэ бити? Тийм. Ер нь бол 6 сар тэгээд 7 сарт болдог. За дараагийнх. Tiny Home Craft гэв нү? Нин хүмүүс ирсэн байна. Чамаас өгсөний асуудын юм. Тэгвэл мөнх тоо цэцээ гинэ. Уд уу. Мод ано чи 1674. Влог хийхээ орох уу? Сарнэ. Влог уу? Би харин влог хиймэр байгаа байхгүй юу? Ихдээ одоо хонда нэг айрлын юул нэг их хүнтэй. Тэгээд гадагшаа гарч чадгүй болохоор удахгүй би ингээд хоолны бичлэг тэгээд иймэрхүү ингээд контент асуудал нь яг хоо яванда влог хийх баха тэ нэр влог хийгээгүй шүү дээ би яванда хийнэ дараа сарны бьюти гинэ хурх морын зог тэн ямар ажил хийдэг вэ? За би цайхан юу яасан шүү дээ ажилласаа ер нь бол гарцсан тэгээд тэр ямар ажил хийдэг вэ хит бэсэн байг ёол би одоо барилгын компанид ажилладаг байсан. Одоо соргойл хийдэг, тэгээд имлэг мивлэг хийдэг байсан. Тийм. Амар өндөр давхар дээр гараад, тэгээд хав халуун дээр гата гараа. Гэхдээ тэр ажилласаа одоо гараад, тэгээд дараа би кофе шопод ажиллахыг хүсэж байгаа. Тийм. Тэн кофе шоп. Сойна 15 юм. Нүдин яаж юм бол ТС Урика сайн одоо хаан байгаа вэ? Хаан байх би энэ төлөнд Японд байна. Нараа чимгээ нараа чимэг тийм. Японд монгол хэр сурах сонирхолтой Япон хүн хэр олон байдаг вэ? Одоохон доо нэх байхгүй хаа. Гэхдээ миний бодлоор ирээд үзээ. Монгол хэл сурах бодол тэ хүм маш олон болох аа гэж би бол бодож байна. Яагаад вэ гэвэл Монголд
маш олон япон компаниуд байдаг. Яг хүмүүс англиар ингэ сураад ярьчин л та. Гэхдээ монголоор бас сурах бодолтой хүмүүс бол ирээдүйд бүр хангалттай их болตก гэж би бол боддог. Тэг юм бол их ажилттай тий болдөө шүү дээ. Миний бодлоор шүү. Яаж вэ шүү? Турип гэдэг унш тийм үү? Сэно тотон монголоор ярьт юм уу? Тото юу? Отохонда нэг хилд ороог болохоор сайн мэдгүй байна. Гэхдээ папа гэж нэр өгдөг. Тэ? Бас ти ёо гэж хэлдэг шүү дээ. Энэ нэг юм асууж байгаа да. Ёо гэд монголоор ёо гэдэг юм л доо. Отго цэг шиг гэдэг унш тийм үү? Монгол явж амьдрах бодол байгаа юу? Монгол бол амьдрах хаа. Тий. 4 жил амьдрсан болохоор одоо уур тийш яваад амьдрах хүсэлтэй байна. Тэгээд бас их юм сураа, тий. Одоо Японд байгаа л та ихтэй өөрөө бас гадагш явах бодолтой байна. Тий. Энэсэм камераг нь уянгаагаас салцсан юм уу гэдэг. Энэ асуудал чинь бүр хамгийн их байсан баг. Яг үнэндээ хэлэхээр салцсан. Гэхдээ энэ талаар бол ингээд янз бүрийн буруу мэдээлэл гараад исэн л да. Нөгөө сошиал дээр бас Facebook дээр гараад исэн. Тэгээд тэр хүмүүс хүмүүс гэдгийг ярих нь тэр компаниуд болохоор яг хөө ингээд хүмүүсийг анхаарал татмаар болохоор тэгж гаргасан юм уу мэдэхгүй байна. Яаж мэдчихэнг гэж би тэрийг уушаад би бүр гайхаад бит хорын хажууд хажууд байгаа. Тэгээд бит хорын яриаг сонсоод тэгж бийдсэн юм. Ямар гой цохох юм бийдтэй гэдэг би бүр гайхаад бүр хэлэх үг болтгоо. За тэгээд ингээл янз бүрийн мэдээлэл тавиад тэ. Яг зөөх үн мэдчихэж байгаа юм шиг ингээд юм бичээд би бүр гайхаад байсан. Тэгээд тэрнээс бүр тэрийг тавьцсанаас хойш бүр хүмүүс миний Facebook, Instagram дээр бүр дайраад заахтэл гэдэг. Ингич ил тэр компани ч гэсэн мөнгө олж авах юм чи гэдэг. Тэгэхээр хүссэн юм бол хийх гэж бодчихаг. Тэ яг үнэндээ ингээд одоо яг гэдэг. Спенсараа салцсан. Тэ. Тэгээ энэ талаар бит хоёр ингээд хоорондоо яриад ивэрээ ингээд салцсан байгаа учраас тэ одоо хөөхт мөнхт ингээд холбоотой байгаа. Тэгээд байнга ингээд тод байнгад ярьч байгаа болохоор одоо хүмүүс бити ингээд одо болноо тий. Одоо ингээд янз бүрийн комент дээр юм бичээд одгаса энийг тавьчихсны дараа угаса ахад юм бичнэ гэдэг би бол мэдчихэв. Аха. Гэхдээ одоо болох юм биш үү тий. Бит хоёрын бит хоороо амьдрал واخхгүй юу энэ чинь тий. Бит хоороо ингээд хоорондоо ярьж хагаад шийдлээ гаргацсан болохоор одоо хүмүүс бити ингээд янз бүр оф юм хэлээрэ. Гэж би бол бодчихъя. Одоо болно. За. Энх болдгоо янгаа гэнэ. Арчсан яаж ийм гой бед юм бэ? Өөрө юу хэргэлдэг вэ? Арсуу. Би нэг цэвэрхэн биш шүү дээ арсан. Яг уу. Цэвэрхэн болцсон гэх юм уу? Нэг ингэдэд би нэг арсан дээр анхаардгүй байсан байхгүй юу? Гэхдээ жоохон патаг гарч ирсэн. Эхэлцсэнээс хойш ингээд батхны юм жоохон содлаа. Тэгээд айго би нүрийн сав маш хэрглээд нэг хүчтэй угаахгүй зүгээр л ингээд хөнгөн угаагаад тэ тэгээд нэг хитрхи хагалуу ногоод юм их идвэл бас батг гарч штэ. Тэ. Нэгтээ хаяа би халуун ногоод юм идэн л та. Энэ бүр ингээд шум уу идэх юм бол угаасаа батга гарт штэ тий. Тэгээд арсчин ингээд хоёр шатах юм бол ингээд олон л ингээд гардаг байхгүй юу. Дэглэ гэдэг нь хитрхи тос төрөх юм бол бас гардаг. Тийм болохоор айл болох юм ингээд өөрийнхөө арсны яг тохирсон тийм арсны арсц өрлөлтөх сав. Тэгээд тэрний дараа тусал маш сайн хийх юм бол арсчин гайг болох ха. Тэгээд бас их цай уудаг. Ногоон цай уудаг. Тийм. Тэгэх юм бол хамаагүй тусчих ингээд ярилцахад өгөө шүү дээ. Тийм. Тийм лээ.
Тэг би ямар тийм арс амар цэвэрхэн хүн биш болохоор нөх ол юм хилчихгүй очил. Зя би мөнхө иргэлгэн үү? Үргэл. Хиттэй вэ? Би сайхан 21 хүрсэн. 21 настай. Монгол бол 21 хүрэхээр тамхи татж болно, нарих ууж болно тий. Гэтэ би болохоор тамхи уул татахгүй. Тий. Нэг сэний татахгүй. Гэтэ арих уул ингээд хаяа. Ингээд найц уудтай ч юм уу тий. Уудэн штэ. Тийм лээ. Содгоо баяр санаа гэнэ. Та одоо юу хийж байгаа юм бэ? Асуултанд хариулж штэ. Би бүрнэ баяр гэнэ. Ирээдүйн зорилго. Ирээдүйн зорилго. Сай бас хэрэлцэн л да асралчлын газар бас хиймэр байна. Тэгэд бас би нэг юм бодож байгаа. Кофе шоп нэр байна. Тийм. Гэтэ би болохоор айгаа маш олон хийх хүсэлтэй байгаа юм болохоор их бэдэг. Тийм. Кофе шоп нэр өөрөө гэсэн тийм гоё. Яг оо энэс цаашаа хэлэх юм бол ямар нэгэн хүн хийж магадгүй болохоор. Ер нь бол би кофе шоп хиймэр байна. За. Гэрэл бэцэг илцэг гинэ. Өндөрчийн хэдээ би өндөрчийн рэп намха. Фивер. Хаа 10 см-ийн мөлбөр гой баха гэд би тандаа мөрөлтэй. Би болохоор өндөр 170-тай. Яагаад 170 гэж тий? 175 бийж болдгоо юм уу гэд бүр зөндөө ингээд бурханаас асуусан. Ихтэй өндөр болохгүй. 170-тай намхан байна. Паска тока гэнэ. Би урд нь Японд амьдардаг байсан юм юм да. Тэ? Япон шахан гэнэ. Орн чи Монгол хүмүүсийг юу гэж боддог вэ? А би юу? Би Монгол хүмүүсийг юу гэж боддог вэ? Монгол хүмүүсийг үү? Дээр бас лайв дээр хилцсэн байж магадгүй юм. Би монгол хүмүүсийг айгүй хөвгчлөлтэй хүмүүс гэж боддог. Яагаад гэвэл япон хүмүүс чинь нэг тийм ингээд дотроо их боддог. Гэхдээ монгол хүмүүс бол ингээд чөлөөтэй ярьдаг байхгүй юу? Тэр нь айгүй надад таалагдсан. Тэ? Ингээд япон хүмүүс бол яг яах гэдэг юм мэдгүй. Би бас тийм хүн байсан байхгүй юу? Яг яах гэдэг юм мэдгүй. Ямар байгааг нь хэлэхгүй. Яах вэ? Тэ их хүмүүс юм асуул. Хэти я тийм болов уу? Монгол хүмүүс юу хийх вэ? Ингэн тэгэн гэж шууд ингэж сонгоод яадаг. Тэр нь болохоор айгаа надад таалагдсан. Тийм бас юу айгаа найц суудтай айгаа. Бүр сайн найзлдаг юм уу? Одоо найз нь ингэж найз охин дээр салцсан ч юм уу те? Тийм үе. Бэсэн баггүй юу? Уур найз нь тэг юм бол ингэж ашилтай байсан чи ингээд бүр хэцүү зүйл болдсон шүү дээ. Ямар нэг юм ингээд иймэрхүү юм болцсон юм аа. Тэг яах вэ гэдэг нэг нэгэнд шантраад бий бол ингээд бонд ингээд нийлээд. Тэ ашилтай байсан чи ажилласаа чөлөө аваад ажилласаа ингээд гараа шууд гараа. Юу гэр таа ингээд ашиллаад яах юм те. Тэгэхэд ингээд найз нь ингээд авах чинь. Тэгэл ингээд бонд ингээд суугаад жоохон хооч юм аа те. Тэр хүн ингээд сэтгэлч юм сэтгэлээр унчаг байдаг юм бүгд ингэ үгээ сонсоо тий Тэр нэг удаатал гой санагдсан шүү дээ тий Айгу хөвгчлээ тий За ер нь бол иймэрхүү бол байлаа гэхдээ бүр олон асуудал нь байгаа л да гэхдээ би болохоор ингэ Маш олон асуудал асуусан баярлалаа өнөөдөр болохоор иймэрхүү бол байлаа За тэгээд дараа дараалал нь бүр ингээд гоё асуудал нь удаа хариулъя гэж бодчихیں۔ За тэгээд өнөөдрийн бичлэгийг үзсэн маш их баярлалаа. Миний инстаграм фоллоу хийгээрэй. Мартва. За дараагийн бичлэгтэр болцъё. Баяртай.